Оромын төргийн үйлчлэгчтэй өнөөдрийн манай энгийн яриа нэвтрүүлэг төлөвлөсөн хугацаанаас баг зэрэг хоцроод эхэллээ. Тэгээ юуны өмнө өнөөдөр баяраа тэмдэглэж байгаа эхчүүд, эмэгтэйчүүдтэй олон улсын эмэгтэйчүүдийн баярын өдрийн мэндийг дэвшүүлье. Тэгэхээр эмэгтэйчүүдийн баяр гэдэг маань бол архиугаад баарын цох баяр биш. Анх 1898 онд энэ бол эмэгтэйчүүдийн эрх шиг хамгаалахын төлөө хэсэг эмэгтэйчүүд тэмцэж эхэлсэн юм өдөр байгаа. За тэгэхээр манай өнөөдрийн зочин бол та бүгд мэдж байгаа, бараг хэлэлцгүй. Говийн хат эдийн засагч, эдийн засгийн ухааны доктор Намжагийн дарс цэвэг өнөөдөр манай нэвтрүүлэгт орж ийн. Нэвтрүүлгийн хөтлөгч Шодогийн фронтын дэрэг Арслан. Орой мэндэргийа. За орой мэндэргийа. За эдийн засаг гэж ер нь чухам яг юу юм бэ? Хүмүүс энийг сайн зарим хүмүүс ойлгодгүй. Эдийн засгаар нэг банк, санхүүтэй холбоотой чухам эдийн засаг гэж юм шинийг л хүмүүс мэднэ. За хүнийг эмэндэг хүн. Муджаа хүнийг л ойлгож байгаа. Зархан хүнийг ойлгоно. Талхвардаг хүнийг ойлгоно. Эдийн засаг гэхэр чухам одоо юу гэсэн яг яг Монгол хэлэн дээр их төвөгтэй байгаа юм л да. Эд гисчээд засаг гэхтэй зүг тийм ээ. А ер нь бол агуулга нь бол арвижуулагч тийм ээ. Арвижуулж юмыг арвижуулдаг. За мөн өөр ашигын төлөө байдаг тийм ээ. Ер нь юмсыг одоо үржүүлж байдаг тийм ээ. Ер нь бол арвижуулагч нар мөнгө хөрөнгө тийм ээ. Ерөнхийдөө мөнгө хөрөнгийг л арвижуулж байгаа тэр хүмүүсийг эдийн засаг гинэ. Компани мөнгийг арвижуулна, улсын мөнгийг арвижуулна, өрх гэрийнхээ мөнгийг арвижуулна. Эдийг л арвижуулж байгаа хүмүүсийг л эдийн засгийн нэр гэж байд. Заадаг нь шүү дээ. Ер нь бол за та Монгол эдийн засгийн ахлах сургуулийн захирал хүн. Хэдэн ер нь шав эдийн засагч болгоод төрүүлчих ба энэ хугацаанд одоо хэдэн жил яг эдийн засгийн хүүхдүүдэд зааж оюутнуудад зааж а ер нь бол жилд нэг 200-аад хүүхд төгсөндөө манайх чинь тэгэл 197 оноос хойш гэдэг чинь тэгэл 16 жил ихтэй зэрэг 200-аар 16-200-аар үржүүлдэг 3-4 мянган төгссөн юм даа гэж бодсон юм даа. Тэр эдийн засагч нар одоо тэгэл Монгол улсын эдийн засагт нөлөөлж байгаа тийм эдийн засагч байна уу? Тий, одоо бол яг хуу банк, санхүү, компаниудын төвшөндөл ажиллаж байна л даа. Микро төвшөндөл юм. Би бол ингэж боддог юм аа. Зөвхөр өөрөө ч бас олон жилийн өмнөөс таних хувьд бол таавал нэг эдийн засгийн нэг одоо ахлах сургуулийн захирал байтхаа Монгол улсын одоо сангийн сайд гэдэг юм уу энэ асуудлыг бол өлхөө хийх юм чадлтай мэдлэгтэй хүн гэж би боддог. Яагаад болж өгөхгүй юм ерөөс. Тэгээ ер нь яг жоох улс төрчсөн маягийн асуудал асуучлаа л да. Тийм ээ. Ер нь бол альбом төвшөөр төвлөгдөн гэхдээ зэрэг чинь заавал улс төрийн намд байжээч тэр улс төрийн намын нэлийн толгой хавьд байжээч тэгэл одоо нэр дэвшчихэл тэгэл сонгогдох асуудал ярина шүү дээ. Тэрнээс зүгээр нэг удамдан жаваа хүмүүс бол Монголын нөхцөлд бол сай дарга болчих боломжгүй юм. А зүгээр барууны орнууд гэдэг юм уу чинь Америкийн нөхцөл улс гэх юм бол маш сайн мэрэгжлийн хүмүүсийг бол шууд гудамжнаас аваачаад гэр юу гэдэг зүгээр улс төр биш хүмүүсийг аваачаад төв банкныхаа ерөнхийлөгчөө тавьчихжээ шүү дээ. Манайд бол юм байж болохгүй л даа. Манай заавал нэг улс төрийн намын удирдлагууд тэр фракц тэднүүдийн эрх ашгийг төлөөс нэг л хүн очихгүй бол зүгээр нэг гудамжнаас гэмүү ердийн нэг эрдэмтэн хүн тийм мэрэгжлийн хүн тавигдах боломж одоо Монголын нөхцөлд алгал байна л да. Бид нар ардсан нийгэм гэж зүйлд одоо шилжээд 25 жил боллоо. Аа нэг хэсэг улс бол одоо даялангуй ардсан бол ардны амьдрал нөхөр сайжирлаа, гоё боллоо. Хүм болгон бараг ухаалаг гар утастай, сайхан машинтай, гоё замтай, өндөр байлгатай болсон гэж байна. Нэг хэсэг улс болохоор үгүй ардны амьдрал улам хэцүү болоо ядуурал энэ гэдэг. Та энэнийг тайлбарлаж өгөөч. Аль нь үнэн бэ? Тий, ер нь бол тэр чинь 2-3 үзүүлэлтээр харцдаг шүү дээ. Нэг талд бол юмны үн яаж өсөж өгнө гэдгээ харна. За. Тий. Нөгөө талд бол нэрлсэн цалин орлого яаж өсөж өгнө гэж харна. Энэ хоёрын харьцаа ойролцоо авах юм бол амжилт жигд байсан гэж юм. Ер нь бол хүмүүсийн нэрлсэн үн орлогоос одоо барааны үн буюу инфляц за түүний гол одоо бүрдүүлэгч болсон төргийн ханшны онолт хоёр ямар байхаас одоо харьцуулж харна л да. Тэгэхээр сүүлийн 4 жилд бол энэ шинэ засгийн газар гарч ирээд бол долларын ханш ч өнөөдрийн байдлаар нэг 53-4% өнчөөд штэ. Ер нь төгрөгийн 50% нь ингээд ямарч юг болчлаа гэсэн цаас болчлаа гэсэн үг. За инфляц бол яг хуу 14, 12, 11 гээд өнөөдөр бол нэг 2.9 гээд бас нэг 40 орчим хувиар ингээд инфляц өсчлөө. Цалин бол одоо яг хуу нэг өнгөрсөн 2-3 жилд нэг 6-8% нэмжээсэн гэх юм бол нэг 14-5% өсчихнэ гэдэг чинь энэ зөрүүдрээс харах юм бол ер нь хүмүүсийн бодит орлого бол 20-30% дунджаар онцсон гэсэн үг. Унаад байна. Дунджаар. За. Аа тэгээ баг цалинтай хүмүүстэй тооцох юм бол тийм ээ. Дунджаар цалингаас доогуур хүмүүстэй холбох юм бол амьдралын төвшин бол
илүү хүндр унтсан байгаа. За өөр нэг статистикийн мэдээ, үндэсний статистикийн газраас харагдсан мэдээ бол хүн амын одоо өрх гэрийн орлогын түвшин гэдэг үзүүлэлт байдаг л да. А тэгээ өрх гэрийн орлогын түвшингийн одоо байдлыг ингээ харах юм бол өнгөрсөн ондтой харьцуулах юм бол энэ онд бол ихээхэн буутсан байна л да. Та энэ үндэсний статистикийн одоо аль хэдийн мэдээлэл өмнөшдгүү. Энд одоо засгийн газрын харьяа одоо шууд болчлаа шүү дээ. Тэгтэр хутлаа л да. Тэгтэр хутлаа. Энд чинь зөвөр байдлыг гэхдээ яг хуу тодорхой хэмжээний үзүүлэлт нь гайгүй үнэн гарч байгаа л гэж болоод би бодож байна л да. Жишээлх юм бол одоо хүн амын одоо дундаж орлого морлог гэдэг энэ өрхийн дундаж орлого морлог гэдэг үзүүлэлт гарч байгаа л да. Энд зөв тийм. Гэхдээ зэрэг 14 хон 13 хон гэдэгэл өрхийн орлогын дундаж хэмжээгэнд гарцсан. Улсын дунджаар бол 14 хонд бол сая 80 мянган жишээтэй дунджаар шүү дээ. Өрхийн 13 хонд бол 959 мянган байх жишээтэй бид нар тийм үү? А тэгвэл 15 оны хувьд бол эдгээр нөсөөгөө ерөнхийдөө 130 мянгаар өрхийн бодит өрхийн орлого буурсан байна. Тэгээд 10 гаруй хувиар буурсан байна гэсэн тог үндэсний статистикийн хороо мэдээлсэн. Тэгэхээр одоо эдийн засагч биш юм бол хар ухаанаар ингэж ойлгож болох учраас ард түмний амьдрал олон хэцүү болж байна. Оо тэгэлгүй яг ард түмний амьдрал улмал унаад байна. Амжиргааны түвшин дордоод байна. Хүмүүсийн одоо мөнгөний худалдаа авах чадвар нь багасаад байна. Одоо өмнө авч ирсэн цалингаараа авч ирсэн барга авч чадахгүй шөө баг авдаг болсон байна. Хэн буруутай вэ? Энэ бол төр засгийн буруутай байхгүй. Төрийн засаг улсын их хурлын засгийн газар бодлого явуулж чадахгүй байх. Монгол банк бодлого явуулж чадахгүй байх. Чадахгүй дээ болж гэнэ үү? Эсвэл мэдчихэж байгаа хэрнээ хийхгүй байх. За энэ арайчтэй, арайч мэдчихэж байгаа хэрнээ хийхгүй л болохгүй байх. Гэхдээ ер нь ард түмэн жоохон амьдралд ороо тэгээд ходоодороо санал өгдөг байл эхэлж байгаа нөхцөл хэрэгтэй юм шүү. Ер нь бол тэгж бодож байгаа нэг хэсэг байгаа л болох шүү. Ер нь бол одоо энэ ард түмний амьдрал ярддаг тийм их улсын их хурлын гишүүн байхгүй болчиход шүү. Ер нь бол эдийн засгийг бол ер нь яаж удирдах ёстой юм бэ? Улс орныг яаж авч явах ёстой юм бэ гэдэг зэрэг л улс орныхаа дундад цалин, дундаж орлогыг чиглүүлж тавьж хаад бүх үзүүлэлтэд үнэтэй байх ёстой. Нийгмийн талдаа бол дундад цалин, дундаж тэтгэвэр, дундаж орлого. За яг нэг бизнесийн чиглэлд хүмүүс бол дундаж орлого ярина шүү дээ. Төсвийн хүмүүс бол дундаж цалингаа ярина. А тэтгэврийн хүмүүс бол дундаж тэтгэврээ ярина. Энэ гурваа тавьж хаад эдийн засгийн бүх үзүүлэлтэд өнөөдөр энэ лүү чиглүүлэх хэрэгтэй. Эдийн засгийн өсөлтийг бол шууд бүтээн хэмжээр удирдах асуудал гарч ирнэ. Бүх салбарын бүтээн хэмжээ ярихт болно. А гэтэл бол манай улс чинь зөвхөн дотоодын нийт бүтээгдэхүүний өсөлтөөр эдийн засгийг залах гэж оролдож байна. Ингээд чадахгүй байна л да. Жишээ нь 2015 онд чинь анк одоо бол 6-7 сарын үед бол 10% өснө гэж тооцоолж байгаа. Дараа нь дундуур нь 7 болгоод ингээд 5 болгоод тэгэл хамгийн сүүлд байж итэл 2.3% өсчлөө шүү дээ. Гэтэл зэрэг ийм аягаар улс орны эдийн засгийг авч явахгүй нэгдүгээрт. Хоёрдугаар улс орны эдийн засгийг зал чиглүүлдэг тийм яам хүчин сайд алга ба штэ. Тэгтэр одоо яаж улс орны эдийн засаг сайжруулах вэ? Зүгээр л уулын нэгээр одоо ямар ч эзэнгүй хонь ямаа бэлчиж байгаа тийм л эдийн засаг хэдэн салбарын яамдууд 18 салбарын яамд ч ингээд хоорондоо мөнгө булаацтай алдцаад байгаа болох ус ш. Энэ 18 салбарын яамыг ингээд зангидж байгаад тэргүүлэх чиглэлч нь юм ингэн а бид сайн хэлдэг шүү дээ. Цалин одоо бид нар бол нийгмийн салбартаа бол цалингаар удирднаа, дундаж цалингаар. За ер нь бол дэлхийн төвшингээ дундаж бол өнөөдөр бол за нэг 1,000 орчим доллар л байна. 1,600 орчим доллар л байна л да. Дундаж цалин. Дундаж цалин. Гэхдээ таны одоо ингэж ярьж байгаа хэлж байгаа би одоо хөндлөнгөө одоо эзэн засагч биш хүний хувьд ингэ сонсоход бол та бол нөгөө капиталист эдийн засгийн нэр томьёо хэрэглээд байна. Бид нар 10 жилдээ юм уу их сургуультаа бол нөгөө төвлөрсөн төлөвлөгөөт эдийн засаг, социалист эдийн засаг гэдэг нэр томьёо хэрглэж ирсэн тийм ээ. Тэгэхээр энэ зах зээлийн эдийн засаг уу капиталист эдийн засаг гэдэг. Одоо манай ихтэй сургуулиудыг энийг заадаг баг. Үндсэн бидний нэг тоолж ирсэн дээр социалист эдийн засаг гэдгээс зөвхөн ялгаа нь яг юунд байх вэ? Юус өмчийн хэлбэр нь ялгаатай бусны бичил. Бичил. Юус нэг бичил гэсэн. Тэгээд дотоодын нийт бүтээгдэхүүн бид нар чинь яг нэр том явуул ажил. Яа нэр том бодит орлого, мөнгөн орлого, инфляц, валютын хаас ийм бичил. Социализм үед бол 100% улсын өмчин дээр ажиллаад хатуу таван жилийн төлөвөөрөө явж ирсэн. А капитализм үед юм одоо манай өнөөгийн нийгэмд бол багж 70-90% нь одоо хувийн өмч болчоод тэгээд энийг нь энийн төрөөс зохицуулж чадахгүй ингээд дураар нь хайчиж шээ. Тэгэхээр нэг индикатив төлөвлөлт юм уу 4 жилийн дараах ямаач би төлөвлөж чадахгүй 1 жилийн дараах ямаач төлөвлөж чадахгүй тэр ч байтхаа 15 жилийн дараах ямаач прогноз хийж чадахгүй ингээл яваад байгаа учраас бид нэр ямар ч тийм одоо зоригтой хурж чадахгүй явсаар байгаа л ингээд 26 жил бол яг уу улс орны амьдрал жоохон урагшилтаа
Артүмний амьдралын тодорхой хэсэг нь нэг жоохон дээшлэлтэй. Ер нь бол жоохон урагшилж байна. А гэтэл биднүүдийн хажууд байсан орнууд хажуугаар суугсаг үсрээд алга болчихж шээ. Хүмүүсийн орлого ч өндөр болчлоо. Дундад цалин ч өндөр болчлоо. Дундаж бүтээмж ч өндөр болчлоо. Бид яг эргэж хараад ингээд социализмын хөдөлгөөн хараад 90 он руугаа хараад 50 он руугаа 30 он руугаа хараад байх юм бол өнөөдрийн төвшин бол их өндөрлөг байгаа. Ойлгомжтой. А гэтэл бол одоо энэ гудамжаар нэг сайхан том том барилгууд байна л гэдэг. Энэ чинь нэг хэдэн олигархуудын хэдэн том хувийн хвшлүүдийн л том том өндөр байшингууд баригдаад байгаа болохоос ш. Яг ард иргэд нь ийм сайхан өндөр байшин бүгд бариад байгаа юм биш шүү дээ. Тэр өндөр байшингаас ард хүмүүс нь ялцах юм бол байхгүй шүү. Байхгүй, тэр юм бол байхгүй. Энд орхон мэтний шагаагч байх хэрэггүй шүү дээ. Тий, тэгтээ зэрэг яг нь өндөр байшингаар нь улс орны хэмжээ нэг бол тэгж байгаа. За яг нэг үе хад бол бас айл болгон бас нэг машинтай болчлаа гэж үзэхэд бол үндсэндээ энэ машинууд чинь одоо 5 жилээс доош бол хэрэггүй л гэж үздэг шүү дээ. Барууны орнууд Японд. За 10 жилээс доош бол бүр хэрэггүй л гэж үздэг шүү. Гэтэл бол манай ч 10-15 жилийн хугацаатай ийм машинууд байж байгаа гэдэг бол бид нар л үнэндээ хогондоор хайж ирсэн юмнуудыг унаад ихтэй явж л байна л да болж байна. Гэтэл тэр энийгээр гайхуулаад одоо хэн болгоо машинтай болчлаа гэдээ ингэж байх юм бол энэ бол бас нэг тийм том үзүүлэлт биш. Гэхдээ нэг дөнгөж нэг жоохон агч байгаа үзүүлэлт бол байна л да. За нэг үзэгчийг авчи. Аа сайн байна уу? Та шууд утсаар холбогдлоо. Аа сайн байна уу? Аа сайн байна уу? За та асуултаа эдийн засагч Гавьяад эдийн засагч доктор Аш цэвх тавьж болно. Хот. Аш цэвхгүй бичих чинь урд өмнө 10 хэдэн жилийн өмнө ийгэл мэгэл юу юу ч хэлэв. Ойгоор яриад авсан юм аа. Аа тийм ба дууг нь мэдчихэж яриад. Айшаа төлөөд үзчихтээ арай мэдэргээ. Таяртай эрх чөлөөнийхөө төлөө тэмц эмгтээчүүдийн тэмцэл эхэлсний 103 жилийн баярын мэндийг хүргэж ийхлээ. За баярлалаа. Аа баярлалаа. За нэг ийм асууж байна даа цэвхгүй. Манай өвгдээс За ер нь монголчууд одоо 100 мянган жилийн өмнө за хүн үүснэрээ ярил сая жилийн өмнө за 100 мянган жилийн өмнөөс төрч орсны ариун уламжлалтаа 100 мянган гэдэг нь тоо хилээд идэх байнгын телевиз болгоноор л яг нь мод чулуу аваад лав готго хамгаалж эхэлсэн юм байгаа үст тийм ээ за тэгээ 3 мянган жилийн өмнөөс их гүрэн байгуулаад 3 удаа байгуулчихлаа тэгээ тэрний эцсийн үр дүн нь юу гэхээр бид нар хамгийн анхны өгөөд язгуурын одоо юу нүүдлийн хөдөлгөөнд эдийн засгаар нүүдлийн сая хэрэгслийг байгуулжээ. А гэтэл бид нар орон зай энэ Орос хэтээр бол хамгатад нутгийн булааж яваад 1,569 мянган км квадрат нутг үлдчихлээ. За энэ дээр нэг 3 сая монголчууд нэг голгомтондоо эзэн бол чадахгүй. Соёлын хэрэгслээ устгах гэдэг юм. Бидний монголчуудын ажлын байр бол мал ачих вэ? Хөдөлгөөнт мал ачих вэ? Тийм ээ. Гэхдээ энэ дээрээ тулгуурласан жижиг том одоо корпорац, уус дамсан корпорац маягийн үйлдвэр бариад эцсийн бүтээгдэхүүн хийгээд эцсийн бүтээгдэхүүн гэдгээр гутал 100-150 грамм, 250 граммаар хийсэн одоо малын махта одоо шүл тийм ээ борц морц юу гэдгийг. Гэхдээ энэгээр л нэгдсэн үндэсний байгууллагатай энэ дэлхийг хангахч болно одоо энэ дай самуутай байгаа орнууд дээр. Тэгтэл газар ухаал маяглал алцханаар тэгэл нэг юу Азийн хөгжлийн сан, дэлхийн хөгжлийн сан гэсэн хэдэн ганингууд үүрлцсэн газрын газраас мөнгөгүй угаалт авчихад ах. Энэ чинь олон жил үргэлж хэллээ шүү дээ. Монгол хүний ажлын байр бол энэ Нэг мэрэгчлийг эзэмшсэн энэ мал ач хүү юм байгаа үст дээ. Энийг эцээ бүтээгдэхүүн болгоод явчих л та. Гэхдээ ямар олон жил хэлүүлдэг юм бэ? Тэ? Тэгээ одоо энэ ямар ч утга учиргүйгээр баахан хучаанууд хөөгдөд Улаанбаатартаа ирж овоороод ахь. Энд чи тэгээ үлдсэн утгад нь гамингууд үүрлэх юм уу? Хайшээ. Энэ тал дээр нэг сайхан тодорхой ярьж өгөөд тэр хав. За баярлалаа 3 минут болгоод яах вэ? Унтраад. Тэр үзэгчтэй 3 минутын Асуух зүйл асуул зүгээр. Тэ сая юун шилж байгаа нь бухимдж байгаа нь харахгүй. Танд хэрэв ирэх мэдэл байдгсан бол та маргааш Монгол улсын ерөнхий сайд болвол ямар гурван арга хэмжээ авах вэ? Хамгийн түрүү авах. Эхлээд эдийн засгийн яам байгуулна. Эдийн засгийн байгаа үү? Сүү байхгүй. Нэг байгуулдад задлаад хэчилсэн шүү дээ. Буцаага болгочихлоо шүү дээ. Гэхдээ тэр үүрэг функц нэг яамд байгаа шүү дээ. Байхгүй дээ. Сангийн яам тэрийг хариуцж чадахгүй шүү дээ. За. За, эхдүгээр эдийн засгийн яам байгуулна. Дараа нь. Дараа нь тэгээд стратегийнхаа төлөвлөгөө маш урд нь гаргана. За. Тэгэл одоо энэ экспортын үйлдвэр, эцсийн бүтээгдэхүүн үйлдвэрүүд дээр анхаарал
стратег тавиад. Тэгээд ер нь зохицуулт хийндээ. Одоо бол өчигдөр би бас телевизээр нацаг намын инженер нацаг намын лекцийг сонслоо. Тэр англ америкчин зах зээл гэж юм байхгүй гэдэг шүү дээ. Би 90 онд яг л энийг л хэлчихсэн шүү дээ. Зах зээл гэдэг бол яг л зэрлэг капитализм бол 18, 19-р зууны 16-р зууны үед байсан. Тэнд бол төрөө бол маш сайн зохицуулдаг. Гэтэл Монгол бол одоо хоёр том зохицуулттай орны дунд эдийн засгаа чөлөөтэй ажиллаж байгаа учраас ингээд бусдын түүхийн эдийн бааз болоод ингээд улс орны эдийн засаг хөгжиж чаддгүй, ард түмний амжилт гаргаж чаддгүй юм болчиход шүү дээ. Тэгэхээр одоо бол энэ айхтар зохицуултанд хэрэгтэй. Өөрөөр хэлбэл төрөөс эдийн засгийн үйл явцад оролцох ёстой л гэж хэлээд байна. Оо, маш нарийн зохион байгуулалт. Тэгээд энэ ярангууд оо, энэ нөхөр буцаад фашизм руу орох гэдэг байнаа л гэж ярьж байна. Бусдын оронд бол тийм л байна. Хурдан хөгжөөгөл төрөл. Одоо Монголын ард түмэн дийлэнхэн тэгээд орсон. Чөлөөт зах зээлгээд хэн дураараа юм дүрлдэг, зардаг тохиол юм одоо өгч болно. Тийм үл юм бодоод. Тийм жишээ нь одоо сонгодог жишээ хэл одоо нэг чиглэлийн үйлдвэр бизнес эхэл хэдэн мянгуулаг өгөөд орчиж штэ. Тэгэл бүгд ашиггүй болоо сууж ин тийм үү. Жишээ нь одоо нэг зуурмгийн үйлдвэр ихэд чинь Улаанбаатарч 100 га зуурмгийн үйлдвэр байна гэж юм бүгд ашиггүй болоо сууж ин тийм үү. Барилга зогсон гол болчих. Бүхэн одоо барилга сайн барилда штэ. Өө мөнгөтэй болгоно барилга руу орлоо. Тэгэл за тэгэл дэлгүүр хогшоо ихтэй зэрэг л одоо ингээд энэ зах руу орохтой зэрэг л одоо яг ижил бараа зарж байгаа 6 доллар лангуу ингээд дараалал зогсож байгаа байхгүй юу. Өөрөөр хэлбэл төрөөс энэ дээр хяналт тавиад одоо ашиг. За энэ дүрэгт одоо тэдэн тийм дэлгүүр. Оо яг үнэ. Одоо дүр жишээ нь машины зах гэхэд 4 дүрэгт байя. Аа. Хүнсний зах гэвэл ингээд 4 дүрэгт байя. Асуулах нь ёстой. Асуулт нь бусд нь өөр ажил хийл та. Би өөнийхөө ашигыг болоод тартаад ингээд явах суулжих ямар хэрэгтэй. Миний тэгэл дээр байгаа нөхцөл өнөхөр мэдхгүй юу. Амьд хайхад мэдхгүй л байна л да. Зах зээл чөлөөтэй байдаг гэж ойлгочихвол ингээд дураар нь хаяад монголчууд одоо нэг хааруурд мааруурд цорсон одоо 5-11-тэй 10-дээс. За хааруурд мааруурд Америк эднэр бол нөгөө чөлөөт зах зээлтэй байх ёстой гэж зааж байгаа. Сурах хүчин тийм байдаг юм. Гэхдээ зөв бид нар бол сурах хүчгээр биш ин бодит орнуудын одоо туршлагаар харах гэж байна шүү дээ. Маш их зохицуулт одоо Япон Монгол гэдэг юм уу, хаанч гэдэг юм уу, нэг өсчинч байдаг юм уу, дараалаад гэдэг юм уу, нэг дэлгүүр байдаг юм уу, нэг хэдэн метрийн зайтайг зохицуулчихжээ шүү дээ. Гэхдээ зөв энэ хүмүүс чинь боломжийн ашигтай болоод ирнэ шүү дээ. Би түрүү санаа хэлгэл хэлдэг шүү дээ. Одоо Монголын эдийн засгийг бол 1000 долларын цалингаар л удирдах хэрэгтэй. Ерөөсөө 1000 долларын цалин байгуулга болгонд тавих хэрэгтэй. За. Тэгээд одоо энэ 1000 долларын цалин авахын тулд энэ үйлдвэрлэл дээр энэ хүрээн дээр хичнээн компани байж болох уу? Ашгаа яаж хуваах нь? Тэгээ ашгийн нэг хэсэг нь цалин болон нэг хэсэг нь өрөнгө оруулалтаа цааш явна. Ингээд бид нар бол яг хөгжиж байгаа орнуудын одоо дундад цалин чинь л багж 1500 болчиход байна шүү дээ. Хөгжингүй орных 30000 гэдэг нь гэж ярьж байгаа шүү дээ. Гэтэл бид нар бол тий бид нар одоо хөгжингүй орнуудын 30000 долларын цалин болчихжээ. Хөгжиж байгаа орнуудын 1500 долларын цалин болчихжээ. Бүгд доошоо зүгээр л 1000 долларын цалин гэдэг чинь 2 сая төрнөл цалин шүү дээ. Тэгэхээр бид нар эдийн засгт загвар зохионо. За энэ компанид зардал ямар төвшөнд байх вэ? Ашиг ямар төвшөнд байх вэ? Энэ зардал дотор цалин цалингийн зардал хувийн хід байх вэ? Өчнөө хүн ажиллах уу гэхэл ингээд зохиочих юм бол энэ Монголын энэ замбараагүй ингэж олоолаа ингээд шавааралтай хийж байгаа бизнес чинь салах нь байна шүү дээ. Өнөөдөр бол ер нь том компани эзэд бол ашиг ихэнх хувийг өөрөө л авчдаг үстэй. Тэгж байгаа энэ бол манд бол маш бага явагдаж байна. Маш бага явагдаж байна. Манай дотоодын нийт бүтээл өөрөө энийг бол төрөөс зохицуулах ёстой гэж сайн хэлж байна. Төрөөс зохицуулах ёстой. Компани захирал хэлсэн шүү дээ. Хөө захирлаа. Та хамаг ашигаа ингээд өөрөө аваад байна тийм. Бүх дэлхий дээр ийм байдгүй маа. Бүх дэлхий дээр дотоодын нийт бүтээл бага л 70-80% цалин л байдаг байхгүй. Тэгээд их хурд сууж байгаа тэр нөхдөд ч өөрөө тэр компанийн жинхэнэ эзэд байгаа болохоор тийм хийхгүй. Харин тэгээд их хурд компани захирлууд орохоор л ийм болчихж байгаа байхгүй. Яг өөрийнхөө хувийнхаа эрх ашигын төлөө, компани эрх ашигын төлөө эдгээр чинь явж байгаа болохоос шүү. Оо компани захирал компани ашигыг их хурд мэддэг болно гэх юм бол хүмүүс гайхах байх л да. Одоо энхийн сүр зам аадаг. Бид 26 жил ингэж явлаа. Цөөхөн хүмүүс хэтэрхий барьжаад одоо нийгмийн одоо багж 70-80% нь одоо маш ядуу шүү. Та одоо намд байна аа нэг намд. За яг үтэй би ч одоо нам сонгууль болохоор л нам хэрэг болдгийг. Одоохондоо бол нэг ардын намд байгаа санаатай өмнө нь хувьсгалт намын нэрээр сонгууль орсон. За. Тэгээ сонгууль болохоор яг төвшүүлэх гэсэн намд нь ороод ардын нам засгийн хэрэг барьж байхдаа эдийн засгийн хувьд ямар алдаа гаргасан? Та нар товч хэлэхгүй. Ардын нам бас л ажиллах шүү дээ. Эдийн засаг бол ерөөс 1990 оноос хойш бүгд эдийн засгийн зохицуулт хийгээгүй. Эдийн засгийн стратеги байхгүй. Өнөөдөр ч гэсэн ардын намынхан одоо гол оролцоотойгоор Монгол орны хөгжлийн 2030 оны үзэл баримтлыг гаргасан гэж яриад байгаа шүү дээ. Нэг хүнд оногдох дотоодын нийт бүтээгдэхүүн 17500 болгоё гэдэг байгаа шүү дээ. За 15 жилийн дараа бүх хүмүүсийн одоо 80% дундаж анги болно гэдэг байгаа шүү дээ. Гэтэл дундаж анги чи юм бэ?
сарын өдрийн хэдэн долларын орлоготой хэдэн долларын өрхийн орлоготой хүмүүсийг дундаж ангих юма гэсэн юм. Тэрийг ярьж чадахгүй байхгүй юм. Ардын нам нь. Бүгдөө бүгд. Арцсан нам ямар алдаа гэсэн юм. Ардын арцсан нам бол жоохон тийм либерал чиглэлийн нам болж явуулдаг. Аа чөлөөтэй чөлөөтэй одоо 90 оноос эхлээл гаргасан шүү дээ. 90 он чинь үн чөлөөтэй үздэг юм. Үн чөлөөтэй банкнтэй байгаа хүмүүсийг ингээд 10 мянган төгрөгтэй хандан холбогдлоос дээшгэн бүгдийг хүчингү болгочих юм үздэг. Энэ бол мэдүүлэг л байхгүй юу? Үнэ чөлөөлж болно. Гэтэл хүмүүсийн хадгаламжийг тэгж хүчингү болгож яах шатааж яах амар хэрэгтэй. Үндсэн газруудын эргэлтийн хөрөнгийг банкн дээр нь төрийн дээр нь байсан шүү дээ. Төрийн дээр нь дээр. Ардам нь оролцсон л байхгүй юу? Чингис банк, Самурай банк одоо өчнөө маань бид өрт тавьчлаа. Одоо 22 тэрбумын өртөө болчлаа. Тэр мөнгөр нь хайцсан юм бэ. Үнэхээр энэ замд ороод дуурсан гэдэгт та итгэж байгаа юу? За 3-ны 1 нь замд ороод 3-ны 1 нь гудамжинд ороод 3-ны 1 нь жижиг бие донд үйлдвэрлэлд дэмтгэл орсон байна. 3-ны 1 нь гудамжинд орно гэдэг юм уу? Гудамж төслүүд. Гудамжны зам талбай. Хөргөлтэй харман төснөө орсон. Цаана 30-40% нь ороо байлгүй. 30-40%. Тэгээд чи ямар ч тендергүй маш өндөр өнөөр энэ бизнесүүдийг хийж шээ. Ямар ч тендер байхгүй. Ойлгомжтой. Тэгтээ зэрэг энэ чинь тендергүй байна гэдэг чинь одоо энэ чинь тэгээд даагуур юм өгчөөж авна шүү дээ. Тий, тэгээд нэг яг хөтөл 100 сая 100 сая долларын үнэтэй ямиг 200 саяар үнэлэл тэгээд шууд оруулчихжээ шүү дээ. Тэгээд бодтой дээр энэ төр байгаа энэ луурчт бол тэнцүүгүй шоронд авах хэрэгтэй нөхдөл. Ингээ уг нь шалах хэрэгтэй шүү дээ. Энэ чинь квадрат метрт ямар зардал орж байна тийм үү? Энэ үүдрийн зэрэг тоногхоо тоног төхөөрөмжч нь гадаад ямар үнэтэй байна? Бүгдийн энийг харьцуул интернетэд байгаа шүү дээ. Бүх юмны үн байгаа шүү дээ. Тэгэхээр интернетээс ингээ харахад бол ийм их хэмжээний зээл авсан одоо бондын зээл авсан орнууд зам барьсан түүх байдгүй юм байна. Юу ч үйлдвэрлэл ажиллах юу гэж зам барих юм бэ? Энд чинь ард дараа нь тэр чинь одоо энэ биднүүдийн 1.5 тэрбум долларын зээл авчлаа шүү дээ Чингис Бонд. За. Одоо би түрүү хэллээ шүү дээ. Төвөргөө хайш 50 уруулчаад байна. Одоо бид нар одоогийн байдлаар 1.5 тэрбум доллар биш. Одоогийн байдлаар бид 3 тэрбум доллар өрөнд орчоод явж байгаа. Зүгээр л ханшийн уналтаас. Дахиад одоо 18% 2 жил байна. Нийт одоо 22 тэрбум гэж байна. Ойго 22 тэрбумын 60% нь хувийн хөвшлийн, 40% нь засгийн газрын төлөв байхгүй юу? Засгийн газрын. Одоо Монгол банктай. Тэгэхээр Монголын ард түмэл төлнө ялгаа байхгүй. А төлн төлнө. Бид бүгд л харманасаа төлнө шүү дээ. Тий, одоо хувийн хөвшлийн ч их хөрсж байна шүү дээ. Төгөлгийн ханш уншнаас болоод оюутгаа 5 толгой гэдээ бид олон жил дуурал алдаа. Тэгээ энэ үр дүн юу болчих вэ? Одоо нөгөө 1072 хөвчөөг л одоо ард түмэн та байж чадах нөл гэсэн байдгүй одоо оюутгач одоо эрдэнтес 4 дахин том бараг 5 дахин том тэгээд одоо улсад өгч байгаа нь бүр агуулсан. Одоо тэгээд их сайхан юм болсоо одоо Дубай гэрэмэрэ гэдээ ингэж дийдик. Та энийг үзэгчдэд хандаад яг нүннийг нь хэлж эдийн засаг. Тий. Би яха миний номын завсруулагчны хажуулалтны 2009 онд оюутгах компаниас улсын хурд хандсан юм баримтчих байгаа юм. За оюутгын төслийн тээзүү боёо одоо оюутгын төслийн одоо техник эзэнсгийн үнэлтийг гаргасан. Тэрэн дээр ингэсэн байгаа. Зэсис бол одоо зэсийг бол нэг 40,000 доллараар зарад 54 тэрбум доллар болноо. Залтыг 800 доллараар зарад 13 тэрбум доллар болноо. Нийтдээ 77 тэрбум доллар болноо. Энд дээр хөрөнгө оруулалт нь 5 тэрбум байна. Ингээд 74 тэрбум доллар үлдэнэ. Үүнээс 36-аас 37 тэрбум долларын Монголын тал авна. 35-аас 36 талын нөгөө тал аянхаа буюу ретент авна гэдэг ингээд ийм ингээд үлгэрийн гэрээ хийгээд оруулаад ирэхгүй юу. Тэгээ энэнийг бол манайхан тэр жигээр нь үнэмшээд ингээд баталсан чинь нөгөө хөрөнгө оруулалт чинь 3-аас 5 тэрбум гэжсэн чинь одоо 5 тэрбум гэдэг чинь 7 болчиход явж байгаа юм. За. Үүний бараг тэрбум 600 сая доллар нь ямар ч бичиг баримтгүй зүгээр найзын дундаа ингээд өсцөнүүд явж байгаа юм. За дээр нь дахиад 6 тэрбум доллар одоо хөрөнгө оруулна гэж явж. Сая 4.1-ийг дахиад одоо зээл авчлаа шин 6. Тэгэхээр ингээд анхнаасаа биднүүдийг 5 тэрбум доллар хөрөнгө оруулаад 36-ийн та нар авна, 35-ын та нар авна гэдэг ингээд хуваацсан байсан. Энэ юм чинь шал өөр нөхцөл байдал бий болчлаа шүү дээ. А тэгээ эднэр юу гэж эднэр бол яг хөөхтэй зэрэг Монголын талбарт ашигын татврынхаа 25% ашиг авна гэдээ биднүүд хуурчихгүй юу. Гэтэл одоо бол эднэр нөгөө ашиг гарахгүй зардлаа төсгөөд гэдэг зардлаа төсгөөд гэдэг тэгэл зардал дундаа өөрснийхөө ямыг хийж аваад ингээд нүн тэгэд Монголд нэг жоог юм ялцах нь ялцах. Уу яг хөтэ одоохондоо бол бид нар чинь новдлаа шиг авахгүй юм чинь ялцж байгаа юм бол баг байна. Жилд нэг 2 тэрбум орчим долларын борлуулалт хийж байна. За. Үүнээс нэг 200 орчим сая доллар л одоогийн байдлаар л орж ирж байна. За зүгээр яг 2037 оноос хойш бид нар новдлаа шиг аваад дахиад үлдэж байгаа ашигын нэг 35% нь бол бас новдл ашигын 35% нь Монголын талд авна гэдэг байгаа шүү дээ. Гэтэл энэ хүмүүс чинь нөгөө ашиг үүсэхгүй байхгүй юу? Ашиг үүсэхгүй гэдэг чинь ашигынхаа нөгөө 25% авна гэж биднүүдийг мэдрүүлж ирсэн чинь ингээд хотлоо олцож байгаа.
А дараа нь тэр үлдэж байгаа ашгийн дахиад 34% авна ногд ашгийн хутлаа болчих жоохгүй юу? Ингээд идэвч Монголыг болгоцсон гэсэн. Болгоцсон байсан. Одоо бид нар бол нөгөө нэг роялти буюу нөөц ашиглалтын датрын нэг 2.5% нэг авч байгаа. Бус нь бол тэгэл хутлаа болчих жоохгүй. Тэгэхээр тэр авч байгаа 2.5 нь ард түмэнд нь тэрнээс нь ялцах уу? Багхгүй. За, юу л нэлцэх. За, юу л нэлцэх үчтэй тэн чин баг шүдтэй 2 тэрбум долларын 2.5 л одоо манайх руу бодиттой орж ирж байна шүү. Тэгтээ зэрэг энэ маань бид нар бол аюулгүй дээр бол маш том залилан одоо орсон байгаа байхгүй юу? За одоо сонгуульд өглөө арцсан нам одоо бүр 8% болоод 5% одоо орон сууцны зээл гаргалаа л гэн. Одоо ипотекийн зээл, моргейж гэх юм уу тэгэл та итгэж байгаа юм. 5% бүтэхгүй. Хувийн хөвшлийн мөнгөөр бол хэзээч бүтэхгүй. За хувийн банкуд чинь 13-18% хувийн хүүтэй хадгаламж авчаад тэгээ тэрийгээ 5% болгоод маа гэдэг өгөх юм бол юу гэсэн. Тэр ханаас тэр мөнгө гарах. Ханаас хувийнхан гарахгүй шүү дээ. Хувийг ингээд дэмжиж болохгүй шүү. Улс мөнгө байхгүй. Улс мөнгө байхгүй. А төрийн мөнгөөр бол болно. За. За төр бол яг хуу нэг цаас мөнгө хүлээд байна уу? Эсвэл нэг ёоны зээл авчаад тэрийгээ төрөнг шилжүүлээд байна уу? Ямар ч нэг 3-80 төгрөгийг энэ ипотек руу оруулсан байгаа. За. Гэхдээ тэгтээ зөв энэ мөнгө ерөнхийдөө одоо орцсон байгаа. Одоо дахиад нэг 70-80 мянган хүнийг орон сууцтай болохын тулд дахиад нэг 3-80, 2-80-ийн төр хэрэгтэй шүү дээ. Гэтэл энэ мөнгө өнөөдөр байхгүй шүү дээ. Монгол банк ч байхгүй, засгийн газар ч байхгүй. Америкт юм уу, Испанид одоо жишээ байдаг, Грекч байдаг шиг санаж байна. Би зөвхөн интернет уншиж ирсэн. Ипотек одоо моргейж тэнд яваад эхлээ сайхан цэцгэлээ өгч сүулдэ бүр дампуураад нөгөө байшингийн авах хүн байхгүй болоод одоо тэнд өчнөө байшин үчингүү ингээ байж байгаа. Манайх юм байдал хөрх. Хөрн хөрн. Одоо орон сууцны хүн чинь доод цэгтээ хөрөөгөө штэ. Орон сууцны хүний доод цэг бол үндсэндээ энэ буян тухай хураалтаар харагдчихжээ штэ. Сая 100 200 мянга тийм үү? За. Гэтэл бол одоо дунджаар бол орон сууцны хүн бол сая 8 900 байгаа. А яг хуу тансаг зэрэглэлийнхэн бол 3 сая давцсан байгаа л та. Тансаг зэрэглэлийнхэн хайчжээ. Гэтэл одоо ийм хүнд байдалд байж байгаад орон сууцны хүн дахиад нөгөө сая 100 200 лугаа ингээ доошоо буух юм бол нөгөө банкуд чинь энэ бүх мөнгөний чинь нэг юуны чинь ордер нь орж ирнэ гэсэн тоожоос орлого чинь байхгүй болоод ингээд дампуурлын процесс нэг үйл хөдлөх хөрөнгөний зах зээлийн хямрал чинь эхлэх гээд байгаа юм. Нэг хоёр дахь нь манайх Америкийг дураагаад буруу загвараар явчих чам. Америкийн үйл хөдлөх хөрөнгөний компани уу үнд цаасны хоёр дахь зах зээлийн компани одоо Freddie Fannie гэдэг нэг хоёр юм байдаг шүү дээ. Тэд нь бол төрийн өмчих байдаг. Манай тагсан чинь 80% нь хувийн компани, 20% нь Монгол банк хөгжлийн банк одоо төрийн банк байгаа. А тэгээд Монгол банк чи ард түмний мөнгийг арилжааны банкуудад 4% хувьтай өгч байгаа. Тэгэнгүүт л арилжааны банкуд 4-ийг нэмээд 8 болгочоод багцлаад МИГ гээд бас өөрсдийнхөө хувийн компанид өгч байгаа байхгүй юу? МИГ тэрийг багцлаад дахиад 10.1% зараа. Үр дүнд нь нөгөө банкуд л ойж байгаа. Банкуд нь банк гээд нэг дээрэмчин дунд нь орсон, МИГ гээд нэг дээрэмчин дунд нь орсон. Ингээд ард түмний мөнгийг ингээд дамжуулаад хувиудаа эдчих жоох байхгүй юу? Тэгсэн мөртлөө Монгол банк дахиад нөгөө мөнгөө буцаагаад авчиж байгаа. Яаж зогсох вэ? Аа? Яаж зогсох вэ? Энэ нь бол барууны орнууд доо энэ хөгжингүй орнууд бол энэ хүмүүс бол маш өндөр хариуцлага. Хятад бол шууд л буудна. Та нар ард түмний мөнгийг яах гэж ингэж буулгаад байна. Гэхдээ манайд бол юу сая доллараар марчаад яахчгүй үстэй. За нэг зорчин авчи. За шууд утсаар холбогдлоо та. За нэг хэдийн марсаа эдийн засгийн засвар гарч байгаа хоёрч энэ хоёр асан хоёр их баярж байна. За. Ард түмний үг сонсох. Энэ хаасны машин гэж нэг машин гараад байна. За энэ бол одоо миний муу бодлого ухаан мотоо болохоор яаж юм бэ? Яг 300 дотор одоо хөрөнгө байна. 300 нийлээд үдэрт нэг орлого нь 30 ордгийн маань 20 ордгийн маань намар бол одоо нэг үдэрт нэг 50 жаар ороод ирсэн байна. Тэгсэн татвар аадмаас өрөөд та нар одоо хаасны машин авахгүй бол эвэж хаалаа дацлаа 70,000-аар торгоно. Ингээд одоо заваагаад тэгээ нэг машин авчаа. Машин авсан маргааш хэрхэн битгэж байгаа. Нөгөө хоёр цаг орлого байхгүй зүгээр нэг хаяа нэг ёстаны тэнгэрээс олох нүгээр. За би цөм цөм ямарий. За Монгол улсын эрхлэгч эдвэг дарж гэдэг хүн Америкийн нэг их мундаг алдартай нөхөр шарын суулгаад гаргаад 35 тэрбум төгрөг наваагүй. Би эдвэг дарчийн шоу ингээд ард түмнээс ингэж хармааг нь ухаж яах гэж бодоод байна. Ингээд ард түмнийг дормжилж болохгүй. Одоо та нар шиг сайх уус Монголын төрд гарах хэрэгтэй байна. Тэгээ ерөөсөө энэ одоо үнэхээр бид бодоод энэ улс орнд одоо энэ улсын төрийн дөрвөнөд одоо үнэхээр их гомдж байна. Дадуусууд ажиллаж байгаа чадхаа байдаа одоо ингээд энэ улсууд дарим нэг стампуурч байна. Мөнгөө тавьж чадхаа байж байна. А дарим нь ингээд хааснаас банкны хааснаас мөнгө өгдөг. Хэрвээ банкны хаасаар мөнгө авахгүй бол зээл өгөхгүй гэж ингэдэг.
энэ одоо юу гэсэн асуув? Энэ одоо ямар нийгэм үү, зэрлэг капитализм үү, социализм шинэ байгуулж байгаа нь Монгол орнд их эмгэнэлттэй Монгол орн бол эзэнгүй эмгэнэлт Монгол төр боллоо. Төрийн дэргүүн гал цааш уулагаад одоо салхиж яадаг. Хоошоо нь хоошоо очиж онгоцоор очиж одоо тэр их баялагтай газар очиж аа гэдэг юм гисэн. Тэр нь үнэхээр их гэж байна. Бүгд хэлэх гэж хэлж байна. Үнэхээр Монголын хүн уулзаад тийм Монгол хүн уулзаад сэтгэл зовсонтой эхөрнөөс сэтгэл зовсонтой юм аа гарч ирж байна. Та нар энэ ярилцлага өшөө шин шин сайхан эхөрнөөс хүмүүстэй гаргаж ингэж ярилцлага авах хэрэгтэй байна. За баярлалаа. Шинэ юм яриад. Одоо би өөрөө богдуудыг хамгаалж яваад 1976-анд айлуудыг нүүлсэн юм шүү дээ. Дараа нь гандаг айлыг нүүлж шашны барь болгож байгаа хэрэгтэй солигдсон шүү дээ. Тэгээд цэвэрлэх байгууламж чинь өмнө говор ингэж 1700-ийн одоо бетон хаалгаар урсхийн тэнд очиод одоо цэвэрлээд тэнд нуурдаад аяасан. Одоо цаа ууш дараа 3 минут болцсон учраас би шууд тасалдлаа. Сайн санаанууд хэлж байна л да. Одоо Монголд энэ 14 банк хэрэггүй. Одоо үгүй хятадын тэр банк аа. Энэ банк ч н олдоод байна шүү дээ. Маш өндөр зардалтай. Ийм байхад яагаад хятадын автобусны банк оруулах гэж. Ингээд нэг автобусны хөдөлтөд эргэн тойрон 7-8 банкны салбар байж шүү дээ. Гэхдээ ингэж яах юм бэ? Энд чинь цөөхөн ийм Улаанбаатарт нэг сая 400 мянган хүн байгаа. Үүний одоо нэг 400-500 мянган л ажиллаж байгаа шүү дээ. Банктай харьсан гэсэн үг. Тийм үү? Банк одоо хамгийн баян байгууллага болчихсон. Одоо төрөөс энэ 26 жил банкуд л байж та. Хамгийн өндөр сайхан байшинттай банкуд байна. Хамгийн их ашигтай банкуд байна. Яг энэ чинь цаана нэг хэсэг бүлэг урсгал байгаа үү? Одоо банк чинь тэгээд нэг цөөхөн хэд хүний гарт орсон. Тэгээд гадаадынхны бас өрөнгө оруулсан ингэж. Энэ банкны систем анханаас буруу явсан. Одоо энэ банкны систем өөрөө Монгол орны эдийн засгийн ингээд лоёрын маягаар барууныхан авах гэсэн энэ бодлого яваад байгаа юм биш юм уу? Арчил нэрийн доор, чөлөөт зах зээл нэрийн доор. Тэгээ ажим ажимар бол банкуд бол ер нь гадны мэдлэлд орчих واخ. Ер нь бол тэгээд манай бүх юм хятадд авна л да. Эхлээд бол барууныхан дөвөгч байх ямар арга байна? Хэнд өгөхгүй байх гэж. Хятадд алдахгүй бол яах ёстой вэ? Гэхдээ тэр чинь Монгол хүмүүс одоо хятадд одоо нэг бид нэр хятадтай худалдаа хэдтээс илүү мөнгө биднэрт байхгүй юм чинь бид нар одоо ингээд гол гол юм мөнгөөр үйлж болохгүй юм гэж амьдрал бас байна шүү. Эх орны хүн мөнгөөр үйлж болохгүй шүү. Тэгэхээр одоо бүгдийн ятад алдныг нөгөө тажиг шиг юу лээ одоо хамгийн газар нутгийн урмыг алдсан Кыргызстан лөө Тажикстан тий. Тэгэхээр бид нар улс төрийн хувьд шийдэл гаргаад үгүй яг Монголд ашиггүй ч байсан тэгвэл бид Оростойгоо илүү ойр татна гэвэл яад болтгүй. Эдийн засаг гэдгээс илүүтэйгээр биднэрт эн ирхчлээ тусгаар тогтнол гэдэг юм маань илүү чухал. Нөгөө тийм гэж бодоод байна. Тэгээд тусгаар зөвхөн мөнгө бодоод байл хятад Монголын бүх зүйлийг даваад дуусгах гэж байна. Тэгэн. Одоо хятадын банк орж ирвэл яг тэгнэ. Гэтэл яг хятадын банкыг бол богино хугацаагаар үйл ажиллагаануудын ингэж хааж өгөөд гөрөн юу гэж хаах юм бэ? Тэгээ бодноо болно бол. Болдгоо гэдэг юм ба. Та тэгвэл гөрөн ондоор болохоос тэр дээр байгаа нөхцөл чи хааж. А тэр нь хааж өгөхгүй л байх л. Хятадын банк бол болдгсон бол манай энэ тодорхой хугацаанд зээл өгөөд тэндээс ашиг аваад тэгээ гараа явуучвал сайн л байна. А гэтэл гарч явахгүй зүгээр өрөнд орсон мөр ороод ирвэл тэгээд юу гараад явах тэгээд энэ Монгол авгатай хөөхтэй болоо тэгээд бүгд энэ чи насан туршугаад үлдсэн шүү. Тийм ээ. Хятад бол Монголыг бол эдийн засгийн хувьд нь батж аваад тэгээд яг хөтөл ер нь эдийн засгийн хувьд л ингээд батцсан байхт бол тэгээд ард түмэн цөөхүүлээ юм чин тэгээд одоо ажилгүй залуучууд солонгос руу гүйж байгаатай адилхан гол гол үйлдвэрүүдийн ажилгүй болгоод залуучуудыг хятад руу солонгос руу ажиллаж явуулаа л ингээд ийм асуудын бодлого явуулж байгаа нэг 200-300 жилийн жилийн 300-400 жилийн дараа Монгол бас байхгүй болох тийм алсын хараатай байж болно. Ер нь биднүүдийн өмнө маш олон одоо эрдэмтэд судлаачид тэр манжи уу 400 жил ч байдаг. Одоо хаан банкны болоод 100 жил болж байна. Одоо хөдөөний ард түмний мал бол бодлоор хаан банкны зээлэнд байгаа гэж ярьдаг. Тэгэлгүй яг үнэ инфляц 2% байхад ч 36% хүүтэй зээл өгч исэн байгаа шүү дээ хаан банк чинь. Ийм мохо дээр юм байна. Мал нь малчин дээрээ байдаг гэтэл жинхэнэ хэж нэг хаан банк Японд шууд болсон юм шүү дээ. Тийм ээ тийм. Гэтэл зэрэг бид нэр энэ банкуудыг боловлуулах хэрэгтэй. Ингээд замбараагүй хөгждөг, ингээд замбараагүй банк байгуулдаг. Тэгээ банкууд чинь маш өндөр зардалтай, маш хүн зурталтай. Тэгээ нэг зээл авах хэрэгтэйгэл барьцаанд нь хичнээн дахин өндөр үнэтэй том юмнууд аваад тавьчихдаг. Жохон жохон шимтгэлүүд ихтэй. Одоо бид нэр энэ зөв арилжааны банкуудыг өнөөдөр дэглэх хэрэгтэй. Ингээд хоёрын хооронд ингээд юм замбараагүй сайхан санаа байна. Миний бодлоор Монгол улсын эдийн засаг гэдэг бол дэлхийн эдийн засагтай уг нь тийм амжилттай нягт холбоотой эдийн засаг биш. Америкт гэдэг нь дэлхийн эдийн засгийн савлгаа болж байгаа хад Монгол шууд савлж идэг юм байгаагүй. Тэгэхээр энэ жижиг хооронд энэс жоохон хараат бас независимий байдлаар ингэж хийж болох уу?
болно шүү дээ. Бид нар бол уул уурхаагасаа, уул уурхаа бол тэтэ дөрөв манай эдийн засгийн толгой байж хөдөө аж ахуй, хөдөө аж ахуйн бүтээгдэхүүний эцсийн одоо бүтээгдэхүүн, органик бүтээгдэхүүн одоо тийм ээ, эдгээр бол нэг хэсэг байх хэвээр. А биднүүдийн хийж чадахгүй байгаа зүйл бол өндөр технологи гэсэн нэг гурван одоо бүх орны эдийн засгийн толгойн энэ гурал байдаг байхгүй юу? Ихдээ ховын зингээрээ ялгаатай. Манайх бол өндөр технологийн энэ эдийн засгийн бүрэлдэхүүн байхгүй, инновацийн эдийн засаг, мэдлийн эдийн засаг байхгүй. Энэ дээр 26 жил анхаарал хаяагүй, нано био технологи, IT технологи хөрөнгө хаяагүй. Ингээд яваад байгаа учраас манай эдийн засаг чинь нөгөө түүхий эдийн засаг болчиход байна шүү дээ. Инновацийн эдийн засаг та аюугаа ярьж байна. Тэгээд их хорлтч одоо тэгээд хоромч имплантын араас очил явж байгаа. Одоо намын дараа болно тэгээд ерөнхийлөгч болно гэдэг. За сүүлчийн нэг зочныг авчиж танд нэг ганц минутын хугацаа өгч хэдэ нэвтрүүлэг дуусгах гэж байгаа болохоор ганцхан минутын хугацаа өгчлөө. За таныг сонсож байна. За баярлалаа. Орой минь зургийг хаваа. Орой минь зургийг. За тэгээд нэг маш чухал асуудал байна. Энэ тийм засцгаагүй хариулж өгөх болоод байна гэдэг. Юу гэхээр энэ гэт боруу сонсоод ийм юм уу буруу юм яваад ийм юм уу 480 төгрөгийн Монгол төгрөгийн тийм 480 төгрөгийн Монгол төгрөг хэвлэгүүл мөнгөнд гэж эцэст оруулсан гэж яриад байгаа. Энэ чинь одоо мөнгө ингэж хэвлэж явуулсан гэх юм гэж нэг өдөр нэг жилийн дотор ингэж оруулж болдгүй юм уу, энэ баг багаас оруулах юм уу, энэ эцэст ямар ухаан байх юм бэ? Энэ чинь тагруугийн юм уу, газар шалгаж барьдаг байхгүй байхгүй мөнгөний явуулсан бол энэ юу баг хин төрлийн чанартай юм биш үү гэдэг юм. Тавын хашиг өссөн болчихгүй гэж бодоод энэ бүгдийг насстай юу ухтах хариулт өгөх цааш шийдэх гэсэн байгаа юм байна. За байла. Тэгэд үзэгчдээ тэгэхээр манай өнөөдрийн энгийн яриа нэвтрүүлэгт Монгол Улсын Говьяат эдийн засагч доктор Дашсүг оролцож байна. Тэгэхээр энэ нэвтрүүлэг маргааш үдээс хойш давтагдана. Аа би мөн өөрийн YouTube аккаунт дээр A50sco гэсэн аккаунт дээр тавина. Нэг 15 сая орчим хүн үзсэн байгаа. Мөн Facebook-ийн Чингис хаан гэсэн а пейж дээр тавих болно. Ингээд танд нэг сүүлчийн одоо ганц минут хариулчих. Энийг хариулчих. Харуулж байна тий. Гэхдээ 4 их 80 төгрөгийг эдийн засгийг зутхна гэдэг бол энэ эдийн засгаа л арчиж байгаа байхгүй юу? Тэг. Эдийн засаг гэдэг чинь дандаа тэнцвэртэй байдаг байхгүй юу? Санхүү мөнгө энэ талтай байна. Бодит үйлчилгээ бараа энэ талтай байна. Энэ хоёрын тэнцвэртэй тогтож байгаа хэвээр. Гэтэл бид нөгөө үн докторжуулна гэдэг 3 их 80-ыг ийшээ айлтсан байдаг. Дахиад Чингис фонд гэж 1.5-ыг авсангуултаа дахиад ийшээ ингээ хайчихдээ нөгөө мөнгнүүд нь ингээ гараад гараад явчихлаа шүү дээ, барилга барилга гээд. Тэгснээр дараа нь ипотекийн зээл гээд дахиад 3 их найдыг хийчихэж шүү дээ. Энэ бол үндсэндээ эдийн засгийг алаа л хийчихэж байгаа байхгүй юу? Зүгээр эдийн засаг ална гэдэг маань тэр үл арт юм тэрийг мэдэрнэ. Нөгөө мөнгөтэй баячууд бол мэдэрнэ. Мөнгөтэй хүмүүс мэдэрхгүй л дээ. Тэгээ ер нь бол эдийн засгийн тэнцвэр бол гажуудсан. Одоо бол төгрөгийн ашиг тогтоох ямар ч мөнгө бол Монгол банкнд байхгүй шүү дээ. Одоо их эрх хонд бид нар чинь хөгжлийн банкны 500 600 сая долларыг төлнө. Дараагийн жилд нь Чингис фондын 500 сая долларыг төлнө. Энэ мөнгнүүд бол өнөөдөр байхгүй. Чи түрүү хэллээ. Дэд бүтц гэдэг чинь 40 жилийн дараад ашгүй өгнө. Айгүй л ашгүй олохгүй байж байгаад дахиад зам засвар гээд ямар ч ашиггүй бөөн зарлуулж урах байхгүй юу? Тэгэхээр ингэж зам руу, ингэж гудам төсөл рүү бол энэ өндөр хүүтэй доллар доллар зээл авчаад хийдэг тийм юм уус дэлхийд байхгүй. Долларын хайрц нь жилд 10% унаад шүү дээ, 10-15% унаад шүү дээ. Гэтэл бидний ингээд өрчин улам нэмэгдээл тэн гэсэн үг. Гэтэл ерөнхийдөө бол Монгол банк бол ер нь нууцаар мөнгө хэвсэн болов уу гэж. Энийг шалах хэрэгтэй. Энэ бол гэмт хэрэгэлдэ. Харамсалтай бидний цаг дуусчлаа. Тэгэхээр Монгол орны эдийн засаг сайжрах байх гэж бид Монгол хүн амны билгээр гэдэг тэрний төлөө таа зүтгээрээ. Яг гоо их сонгуулиас зөв хүмүүс гарвал сайжрна. Гарч чадахгүй энэ эдийн засгийн тэнцвэр чинь ингээд дараагийн дөрвөн жил үргэлжлээл явчихна. Сонгуулаар зөв өгөрөл гэдэг асуулт гарч ирж байна. За баярлалаа. Энэ нэвтрүүлэг маргааш үдээс хойш тавтагдана. Баярлалаа үзэгчтэй.